Бүгдээрээ сайн байцгаана уу? Номын аялал суугт маань тавтай морилно. Өнгөрсөн удаад жингээ барихын тулд хит хитгэс сэргийлж болох зарим аргыг та бүхэнтэйгээ хуваалцсан. Өнөөдөр өөр аргуудыг хуваалцах гэж байна. Өмнөх бичлэгээрээ яагаад 20 минутаас илүү хугацаанд хоол идэх хэрэгтэйг, мөн өлсөх болон өлсөх мэдрэмж нь ямар ялгаатай тайлбарласан. Өнөөдөр амралт чөлөөт цагаа өнгөрүүлэхдээ стресстэй үедээ хоолой хэрхэн зохицуулж болох аргын талаар хуваалцсанаа. За тэгвэл эхлээд амралт чөлөөт цагийн тухай ярилцгаая. Ямар тохиолдолд бид нар их идэж магадгүй вэ? Эхнийх нь архи ууж байх үедээ. Архи ууж байхад янз бүрийн хоол иддэг. Хэдийгээр цадсан ч архи уухад ердийнхөөсөө илүү хиддэг байна. Тэгвэл бид нар юу хийж болох вэ? Цогтууруулах ундаа хэрэглэхээс өмнө илүү их ногоо идэх хэрэгтэй. Гэхдээ архи уухад туслаг хоол идмээр санагддаг. Шарсан төмөс эсвэл шарсан мах зэргийг шар архитай хамт идэхэд үнэхээр сайхан тохирдог. Тиймээс архи уухынхаа өмнө эхлээд сайн ногоо идэхийг хичээгээрэй. Мөн архи цогтууруулах ундааг өөртөө тохирсон хэмжээгээр уувал биед ачаалал өгөхгүй биеийн хувьд эрүүл байж чадна. Хоёр дахь тохиолдол нь аялал зугаалгаар явхад. Аялаар явхад ер нь их ядардаг. Бас ягаад ч юм аялаасаа буцаж ирэхэд жин баг зэрэг нэмчихсэн байдаг. Аял зугаалгын үеэр калори ихтэй бүтээгдэхүүн ер нь их иддэг. Бас ойрхон ямар нэг юм идмээр санагддаг. Ийм үед хоолой хэрхэн зохицуулж болох вэ? Гурил, будаа зэргийг аль болох идэхгүй хичээж мах нохоог түлхүү идээрэй. За дараагийн тохиолдол нь дэлгүүрээс хэрэгцээгүй зүйл худалдаж авах. Ялангуяа гадаадад амьдардаг хүмүүсийн хувьд бэлэн байдаг хоол худалдаж авах нь илүү амар байдаг бах. Мэдээж хэрэг ядарсан үед бэлэн хоол идэх нь илүү амар. Гэхдээ ийм хоол нь тос ихтэй, шимт хижээл бага байдаг. Мөн хоол авахын хажуугаар гаацтай ундаа гэх мэт өөр хэрэггүй зүйл ч нэмээд авчихдаг. Тиймээс эрүүл гоё биетэй байхын тулд аль болох гэртээ хоол хийж дээрээ. Энэ номон дээр ийм үг бичсэн байна. Сайхан хүний хөргөгч үргэлж сайхан байдаг. Тарган хүний хөргөгч үргэлж дүүрэн байдаг. Сайхан хүмүүс буюу хамгийн тохиромжтой биеийн галбираа хадгалдаг хүмүүс зөвхөн хэрэгцээтэй зүйлээ худалдаж авдаг бөгөөд шаардлагагүй зүйлсийг худалдаж авахаас зайлсхийдэг байна. Үүний үр дүнд жингээ барьж чаддаг. Харин тарган хүмүүс өлсөглөн байхыг хүсдэггүй учраас хөргөгчөндөө байнга олон төрлийн идэх юм хадгалдаг тул хөргөгч нь хоол хүнсээр дүүрэн байдаг байна. Тиймээс бид нар суур ухамсараа өөрчлөх хэрэгтэй гэсэн үг. За одоо тэгвэл стрессийн талаар хамт бодож үзье. Хоолны дэглэм барьснаас болоод стресст орж улмаар хоолыг их хэмжээгээр иддэг хүмүүс байдаг байна. Ихэнх хүмүүс хоолны дэглэм барьж үтсэн туршлагатай байх. Дэглэмийн үед янз бүрийн хоолой хязгаарлаад хүнд дасгалууд их хийдэг. Эцэст нь зарим хүмүүсийн хувьд хэд хоногийн дараа эсвэл хэдэн 7 хоногийн дараа хоолой хязгаарлаад байх нь өөрийг нь стресст оруулж тэр нь гинэт тесрээд хэтрүүлэн иддэг байна. Ийм үед зарим хүмүүс өөрийгөө голж өөрийгөө буруутгах хандлагатай болдог. Тиймээс ийм үед харин ч эсэргээрээ өөрийгөө магтах хэрэгтэй. 7 хоногийн турш тасралтгүйгээр хоолны дэглэм барьж дасгал хөдөлгөөн хийж чадсандаа өөрийгөө магтаарай. Ямар их хүчээл зүтгэл гаргаж байгаагаа зөвхөн таал мэдэж байгаа. Тийм болохоор би чадах бүхнээ хийж чадсан гэж өөртөө хэлж эрэг зүйлийг харахаар хичээгээрэй. Хоолны дэглэм барьж байхад би хийж чадахгүй, үргэлжлүүлэн чадахгүй гэх мэт сөрөг бодол төрөхөд амархан байдаг. Үүний оронд эрэгээр сэтгэх хэрэгтэй. Жишээлбэл хоолны дэглэмийг хязгаарснаар та өмнө нь хоол хүнс худалдаж авахд зарцуулсан тэр их мөнгөө өөрийнхөө дуртай зүйлд зарцуулж болно. Мөн дэглэм барих нь таны биед аажмаар дасан зохицдог. Зарим хүний хувьд уурлахаараа хит их иддэг байна. Ажил, сургууль дээрээ ямар нэгэн асуудал тохиолдоход тухайн стрессээ тайлахын тулд архи удаг эсвэл хит их иддэг. Хоол идэж байх үед тархинаас аз жаргалын даавар болох допамин ялгарч төр зүрийн аз жаргалыг бид мэдэрч чаддаг. Тиймээс стресст орсон үедээ идэж уух нь хэвийн зүйл гэж хэлж болно. Гэхдээ стресстэй үед бид хит их идэж, хит их уучдаг. Цадсан ч гэсэн хоолны дуршлаа өдөөж хит их идэж эхэлдэг. Тэгвэл юу хийж болох вэ гэвэл
Та хоол идэж стрессээ тайлахын оронд өөр аргаар стрессээ тайлах хэрэгтэй. Жишээ нь итгэл хүлээсэн найздаа өөрийнхөө дотор болж буй зүйлсийг яриарай. Мөн өдрийн тэмдэглэл бичих, амьтдтай харилцах зэрэг нь стрессийг бууруулдаг байна. Хит их идэхээ сэргийлэх боломжтой гэсэн энэхүү номноос 4 хэм маягийн тухай авч үзсэн. Мөн амьдралдаа хэрэгжүүлж болох үз аргуудыг сурч мэдэж авч чадлаа. Энэ хүртэл бичлэгийг маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгвэл дараагийнхаа бичлэгээр уулзалтлаа. Түр баяртай.